Тодорхойлох ярилцлага үзэгч та бүхэндээ хүрж байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт нийгмийн дадгалын хилцсэн за орлого шинтглийн тасгийн дарга Наран Гэрэл оролцож байна. Ингээд тэнд дээр өнөөдрийн мэдээ хүргэе. Тэнд өнөөдрийн мэдээ хүргэе. Тэгэхээр нийгмийн дадгалын ерхий газраас бол албан бус хөтөлмөр эрхлэгчдийн нийгмийн дадгалд хамруулах одоо энийг бол 7-р сараас эхлүүлсэн байгаа. Тэгэхээр Тахуул аймгийн хэмжээнд энэ хүү аяны хүрээндээ ямар ямар ажлуудыг зохион байгуулж байгаа юм бэ? Нийгмийн дадгалын ерхий газраас бол нийгмийн дадгал даатгах болохын ач холбогдол тухайн хуулийн өөрчлөлт одоо цахим үйлчлэгээнүүд ямар шинэ үйлчлэгээ байгаа албан ус хөтөлбөр эрхлэгчдийг одоо нийгмийн дадгалд хамруулах 3 сарын аянг бол зохион байгуулж байна. Энд бол манай нийгмийн дадгалын газраас бол 9 баг болоод одоо албан бус хөтөлбөр эрхлэгчдийн чигдэл чиглэлээр мэдээлэл хүргэж центрын датгалт хамруулах ажлыг зохион байгуулж байна. Үүнд бол зах худалдааны төвийн томоохон зах худалдааны төвд ажиллагсад бичил урхаа эрхлэгчид, такси үйлчилгээний чулооч нар, өрчин гоо сайханд ажиллагсад за газар тариалан эрхлэгчид бичил урхаа гэдэг ингээд бүх салбар чиглэлүүд одоо манай нийгэм датгалын байцаагч нар баг болоод мэдээллийг хүргээс центрын датгалт хамруулах ажлыг төвтэй зохион байгуулад явж байна. За энд хамгийн бас нэг гол анхааралтай байгаа юм нь бол 2020 оны 1 сарын 1-ээс бол нөгөө ээжүүдийг 0-3 насны хүүхдээ асарч буй ээжийг нийгэм даатгалд хамрагдаад сайн дурын даатгалд хамрагдаад шимтгэлээ төлөх юм бол 50% тэтгэмжийн даатгалын сан болон төрөөс одоо хариуцсан төлөх юм бол таатай боломжийг бол бүрдүүлсэн. Энд одоо ээжүүдийг хамруулахын тулд бид нар хөтөлмөр халамж үйлчлэхний газраас нөгөө цалинтай ээж хөтөлбөрт хамрагддаг одоо өөрөөрчлөлт 50,000 төгрөг авдаг 4,000 гаруй ээжийн судалгааг аваад нэг бүрчлэн одоо байцаагч нар хуваарлаж аваад утсаар мэдээлэл хүргэж хамруулах ажлыг зохион байгуулж байна. Энд бол нэлээд бас үр дүнтэй ажил болж байна. Аа. Тэгэхээр гэрээг ямар одоо материал бүрдүүлж одоо байгуулах юм бэ? Ээжүүд маань 0-3 настай асарч байгаа ээжүүд тий. 0-3 насны хүүхдээ асарж явах хугацаанд албан журмын даатгал болон одоо албан байгууллагад ажилтгүй одоо ажилт хөлмө эрхлээгүй ийм ээжүүд маань сайн дурын даатгалд хамрагддаг бол хүүхдийн төрсний гэрчлэгээний хуулбар өөрийн одоо иргэний өмнөхний хуулбарыг одоо манай байгууллагад нэг удаа эрүүлснээр тухайн хүүхдийн 3 нас хүртэл одоо гэрээ нүүснэ. А тэгээд манай трэйж манай 420 мянган төгрөгнөөс 52,500 төгрөгийг 50 болох 26,250 төгрөгийг нийгмийн даатгалын зохиогтаас нь шилжүүлснээр үлдэх одоо хувийг нь төрөөс болон нийгмийн даатгалын сангаас төлж тухайн одоо гэрээнд баталгааж үзсэн нийгмийн даатгал нь төлөгднө гэсэн. Энэ надад айгүй сайхан боломж байгаа. Энийг бол манай ээжүүд мэн алдалгүй сайхан хамрагдараа гэж уриалж байна. Тэгэхээр хүүхэд нь 2 настай. За тэгээ сайн дурын даатгалд хамрагдаагүй хийх хувьдаас өмнөх жилүүдийн шимтгэлийг нөхөн одоо төлж болох юм болов уу? Энэ талаас мэдээллийг ээжүүд мөн гэсэн тооч байгаа хэл та. Тухайн мэдээллийг одоо цаг тухайн үед нь авч амжаагүй байтал одоо хүүхэд нь 2 нас хүрсэн байх тий. А тэгэхээр энэ одоо гэрээ манд нийгмийн даатгалын санд мөнгөнд шилжснээр дараагийн мөнгө орж ирж баталгаажчих учраас өргөшөө нөх боломжгүй. Тухайн одоо ирсэн хугацаанаас 3 нас хүртэлх хугацааг даатгална л гэсэн. Тэгэхээр нөгөө шимтгэлийн мөнгө ямар банкаар бас хэдийн хугацаанд одоо хийх боломжтой юм бэ? Нийгмийн даатгалын бол шимтгэлийн мөнгийг төвлөрсөн харилцах 5 банкаар төвлөрсөн дансууд байгаа. Энэ нь болохоор нөгөө Тархуул аймгийн пэйж хуудсанд нөгөө автомат манайх бас чатботд олцсон. Тэр лөө нөгөө хандаад дансны дугаар авъя гэх юм бол дансны дугаар автоматар хүрээд төрн хідэн дөрөв төлөх вэ гэсэн ингээ бүх мэдээлэлд бас ирдэг ийм чатботыг бас ажилладаг хэлсэн байгаа. Эндээс асууж байгаа тухайн сарда багтаагаад одоо төлөх ёстой 26,250 төгрөгөд дансанд хийх нөхцөлд бол манайх үлдэх мөнгийн төлөөд баталгааж болно. Ер нь бол гэрээ хийхдээ нэг удаа бээр ирэх юм уу? Манай нэг натхлын байцаагч цахимар хандаж хийгээд дараа бол хүүхдээ 3 нас хүртэл мөнгөө интернет банкар хийгээд тахма дахин ирэх шаардлагагүй гэсэн. Тэгэхээр ер нь одоо энэ сайн дурын даатгалд ээжүүд мэн одоо 0-3 настай хүүхдээ асарч байгаа ээжүүд мэн хамрагцсанараа яг ээжүүдэд ямар одоо ач холбогдолтой юм бэ? Хамрагцсанараа яг нөгөө сайн дурын даатгалагч мэн одоогийн бас сая 21 оны 1 сарын 1-ээс болохоор нөгөө хов хэмжээ төтгөрийн талбар 1% нэмэгдсэн. А энэ бол 7 сарын буцаагаад буурсан байгаа. Тэгээд босод нөх хүмүүс сайн дурын даатгалагчд маань 56,700 төлж байхад одоо ээжүүд маань 26,250 төлж байгаа. Нэг давуу тал хоёрдугаарт нь босод яг даатгалагчийн адилаар нөгөө өвдөх юм бол тэтгэмжийн хөтөлбөрийн чадвар туралцсны тэтгэмж дахин одоо жирэмсэл төрөх юм бол жирэмсэн амьсны тэтгэмж авах хөшөө цаашлуул тэтгэр тэтгэмжэд гарах ингээ бүх нөхцөл нь адилхан хангагдана гэсэн үг. Тэгэхээр одоо энэ талын одоо төлөөд энэ ингээ 3 жилийн хугацаанд төршөө дахиад төрөх юм бол дараагийн төрөлтөнд дахиад хамрах юм одоо боломжтой байгаа учраас энийг бол алдаж болохгүй манай ээжүүд бол амжиж хамрагдах нь зүйтэй л.
Тэгэхээр одоо яг энэ мэдээллийг авахыг хүсэж ээжүүд маань ямар одоо цахим хаягаар хандах юм эсвэл ямар утсанд одоо холбогдож илүү бас дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой юм болов. Манайх бол нийлдтэй утас 7705 7799 гэд ашин сагар байнга ажиллаж байгаа. Тэрэн дээр бол нэг хөтөч байцаагчийг гаргаад ерөөсөө банк одоо утас дугаарсан тохиол мэдээлэл өгч байгаа. Мөн одоо манай Тархуул аймгийн пэйж утасанд бол пост оруулаад тэнд манай ээжүүд утасаа үлдээх юм бол манай бүх байцаагчид хуваарлаж аваад яг тодорхой өөрхийн утасанд нэг бүрчлэн мэдээлэл өгч бас ажиллаж гээ. Тэр халамжийн төвөөс авсан одоо судалгаа маань бас утастай. Тэрэн дээр бас бид нар ингээд бүх байцаагч нар нэг одоо байцаагч 100 гаруй ээжийг аваад одоо хамрагдуулаад утсаар мэдээлэл өгөөд ингээд явж байгаа. Тэгэхээр ер нь бол мэдээлэл авах сугууд маш их нээлттэй их өргөн байгаа гэж ойлгож байна. Хүм зүштэй манай өдрийн тодруулах ажлын дөрөв өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл дөрөв штэ.